Монголын сувгийн энэ удаагийн нэвтрүүлэг үзэж та бүхний эрүүл мэндэд чинь чиглэлсэн нэгэн бүтээгдэхүүнийг яг одоо санал болгох гэж байна. Энэ бол одоо сүн хүчлийн бактери буюу одоо пробиотик байгаа. Үзэж та бүхэн одоо гадуур ханиа том маш их байгаа. Манай Монгол орн бол ханиа дараа баг 1-р ч ихтэй байгаа орнуудын нэг болж байгаа. Маш олон төрлийн вирусны гаралтай ханиадыг дарахын тулд үзэж та бүхэн мэдээж антибиотик хэрэглэж байгаа. Тэгэхээр тэрхүү антибиотикийг пробиотиктай хослуулан хэрэглэх нь одоо маш зөв юм шүү. Тэгэхээр үзэж танд би Даниско компани бүтээгдэхүүн болох таны эрүүл мэндэд тустай та гэр бүлээрээ хэрэглэж болох бүх насны хүмүүс зориулсан пробиотикийг одоо санал болгож байна. Тэгэхээр пробиотик гэж юу вэ? Энэ хүү мэдээллийг үзэж та бүхэн би одоо өргөе. За хүний гиз, бүдүүн гизсэнд ялангуяа бичил биетүүд байдаг. Энэ бичил биетүүд нь болохоор хүнд өөрт нь хэрэгтэй ашигтай бичил биетүүд байдаг. Эднэрийн ерөнхий үүрэг нь бол гаднаас орж ирж байгаа хоол тэжээл, одоо нарийн гизсэн задраагүй хүнсний бүтээгдэхүүнүүд, нарийн гизсний ханар шимэгдээгүй одоо хатуу эслэгэн биетүүд эднэрийг бол задлж, биед буцаж шимэгдэх, мөн биеийн халууныг тэнцвэрчүүлэн байх юм үүрэгтэй байдаг. Тэгэхээр энэ үүрэг нь бол ерөнхийдөө одоо алдагдах янз бүрийн өвчнүүдийн шалтгаанаас болж алдагдсанаар одоо бичил орчинд өөрчлөлт гардаг. Энэ бичил орчны өөрчлөлтийг буцаж тэнцвэржүүлэхийн тулд гаднаас одоо энгийн хүний биед ашигтай хэвийн тэр нянгуудыг оруулж байгаа энэ аргын бол пробиотик гэдэг. Тэгээ пробиотикийг бол хэрэглэн дээр гол анхаарах зүйл бол одоо пребиотиктойгоо цуг хэрэглэх ёстой байдаг. За пребиотик гэдэг нь юу вэ гэхээр эслэг агуулсан хүнсний бүтээгдэхүүнүүд одоо овёсны нефс гэдэг юм уу. Эслэг агуулсан жимсний ундаанууд смут гэдэг юм уу юм. Эслэг агуулсан хүнсний ногоонуудтай цуг хэрэглэж ийж пробиотикийн үйлчлэгийг сайн үйлчлэдэг. Пробиотик буюу амьд бактери гэж юу вэ? Хүн ба амьтанд хуурай эсийн хэлбэр юм уу? Эссэн хэлбрээр эзэн бий болох хүн болон амьтны гиз доторх бактерийн нэгдлийг сайжруулж сайн нөлөө үзүүлдэг дан болон хавсарсан хэлбэрийн амьд бактерийг хэлэх ба амьд сүн хүчлийн бактерич мөн адил пробиотик амьд бактерийн нэг төрөл юм. Сүн хүчлийн бактери яагаад танд хэрэгтэй вэ? Хүн нэрээ уяа өнгөрөөгд өсөж томрох явцад ашигтай ням болон сүн хүчлийн бактерийн багасч хортой бактерийн тоо ихсдэг. Мөн гиз доторх хортой нянгаас болж уурга ялзрах юм бол гиз дотор хүхэрт ус төрөгч зэрэг ноцтой хорт байцыг үүсгдэг ба үүнээс үүдэн гиз доторх нянгийн тэнцвэр алдагддаг. Гидс доторх сүн хүчлийн бактерийн өсөлт болон хортой нянг хязгаарлаж өгдөг Silif Lifetime гэр бүлээрээ хэрэглэх сүн хүчлийн бактерийг хэрэглэх нь зүйтэй. Silif Lifetime сүн хүчлийн бактерийг ямар хүмүүс хэрэглэж болох вэ? Хүүхэд болон бага ангийн сурагч, өсвөр насныхан, насанд хүрэхэд дасгал хийдэг хүмүүс, бусад сүн хүчлийн бактери шаардлагатай байгаа хүмүүс, өтгөн гадагшлуулах ажиллагаа нь асуудалтай хүмүүс, гидс дотроо сайжруулж ашигтай бактери өсөхийг хүсэж байгаа хүмүүс, гидсний эрүүл мэндэд анхаарал тавьдаг хүмүүс, гидсний үйл ажиллагаа муу байгаа хүмүүс, сүн хүчлийн бактери хэрэглэх шаардлагатай жирэмсэн болон хөхүүл эхчүүд сүн хүчлийн бактерийг хэрэглэх нь зүйтэй. Нарийн гидсэр шимэгдээгүй, нарийн гидсэн задраагүй хүнсний бүтээгдэхүүнүүдийг задлаад гидсний дулааныг үүсгэх буюу бид нарын бие махбодын дулааныг хадгалж байдаг гол эрхтэн гидс. Хоёрт нь гидсний ханаар бид нарын витамин гэж авч хэрэглэдэг витаминууд шимэгддэг. Энэ витаминууд шимэгдэхэд энэ бичил орчин маань гол нөлөөтэй байдаг. Гэтэл энэ бичил орчингийн маань тэнцвэр алдагдчихаар хоол шингэхгүй нэ витамины солилцоо нь явагдаж чадахгүй нэ гидсний дулаан орчин байхгүй болсон толботоогоор дархлаас улраад бид нар өвчин илүү өртөмхий болдог. Энэ бүгдээс пробиотик бол одоо өрдсөн сэргийлэх, эмчлэх юм зөвлөлттэй. Шоп Монголын сувг үзэгч та бүхэн санал болгож байгаа Silif Lifetime гэр бүлэрийн хэрэглэх сүм хүчлийн бактерийн онцлог. Дэлхийн 80 гаруй орнуудад хүлээн зөвшөөрөгдсөн Дайнин Даниско компани 3-аас дээш төрлийн хамгаалалтын эрдэс ашигласан биологийн хамгаалах тусгай технологийн сүм хүчлийн бактери ашигласан. Мөн 7 төрлийн сүм хүчлийн бактери нь хотоодны болон цөсний хүчил эсвэртэй шинжиж чанартай учраас амдараа хотоод ба гидсэнд хүрдгээрээ илүү онцлог давуу талтай. Нарийн гидс болон бүдүүн гидсэнд сайн суршиж, сайн үржигдэг. Нарийн гидсэнд шаардлагатай 4 төрлийн сүм хүчил, бүдүүн гидсэнд шаардлагатай 3 төрлийн бүтээгдэхүүнийн найрлаганд оруулсан байна.
Сүн хүчлийн бактерийн өсөлтөд тус болно. Гидс дотор хортой нэг дарахад тус болно. Гидсний гөрүүлцэх хөдөлгөөнийг сайжруулж, өтөгнийг саадгүй гадагшлуулахад тус болно. Бидний гидс дотрыг эрүүл чирэг болгоно. Төрөл бүрийн шим тэжээл, витамин, эрдэсийг агуулсан тул бүх хүнсний бүтээгдэхүүний шим тэжээлийг үнээс авах боломжтой. Улаан өсөн үзмийн нутгийг ашигласан тул амтлаг, усгүй шууд хэрэглэх боломжтой тул хэрэглэхэд хялбар. Нарийн ширхэглэсэн савлгаатай тул хадгалахад хялбар бөгөөд эрүүл ахуйн шаардлагыг бүрэн хангасан. Нэг өдөрт 3 удаа, нэг удаад нэг уутыг хоолны өмнө буюу хоолны дараа устай хамт шууд хэрэглэж болно. Анхаарах зүйл: аллерги болон бие махбодын онцлогтой хүн нь найрлахыг шалгасны дараа хэрэглэнэ. Хүүхдүүд эцэг эхийн анхаарал хяналтын дагуу хэрэглэнэ. Бүтээгдэхүүнийг онгойлгох үед савны баглаа бодлын улмаас хөнгөн хөдөл үүсэж болох тул болгоомжлно. Зөвлөмж болгож буй хэрэглэх хэмжээ болон хэрэглэх аргачлалтай сайтар танилцсны дараа хэрэглэж эхлэнэ. Дэлхийн 80 гаруй орнд хүлээн зөвшөөрөгдсөн Солонгос улсад үйлдвэрлэгдсэн Danisco компанийн сүүн хүчлийн бактерийг үзэгч та бүхэн худалдаа аваад гэр бүлээрээ хэрэглэх боломжтой юм шүү. Тэгэхээр мэдээж цахиалхыг хүсэх юм бол Shop Mongolia-г утасалах 72525 руу залган гэртээ үн төлбөргүй хөрвүүл аваарай.